Улсын дууны сэтгэлгээний асуудал бол дуудах ур чадварын асуудал өчнөө олон төрлөөр дуудаж байгаа гэсэн учраас би зөвхөн энэ дээр даалгыг тогцооны талаар тодорч тажилсан. Эндээсээ үүдэл цаашаа бидний олон хоолой жишээлбэл пентатоник өөр гарматын дөрөшөлтэй өгүүлдэг гүй өгдөг судалгаа бол одоо үргэлжлээд явагдаж байгаа. Пентатоникийн одоо жишээлбэл дөрөшлийн тухай ярих юм бол өөр юм гэсэн бас яг энэ уртын дунаасаа гаралтай дөрөшөл байна. Жишээлбэл пентатоникийн гарман нутгийн аккордын дээрхийн зохион байгуулалтаас бол хол юм. Квад гэдэг зохион байгуулалт. Зөвхөн нэг яа гэдэг юм шиг нэр өстэй. Энд яа гэдэг юм шиг нэр өстэй. Тэгэхээр пентатоникийн миний ойлгож байгаа, миний ядуу хүсэж байгаа бүхэн тул байгаа зарчмаар бий юм бол ийм гармон. Энд яг гэдэгтэй өшөө ийм гармон. Энд яг гэдэгтэй өшөө ийм гармон байна. Өшөө энд яг ийм гармон. Энд яг мөн хамгийн сүүлийн үе ийм гармон гэж болж байна. Тэгэхээр зэрэг энэ өргөн дуурал бүхий энд яг зүгээр оюутнууд дээр туршиж үз. Зүгээр саяны яг мажор менор төр дуурал. Сайн дээр дуурал тасэм. А тэр үнэ тоо дээр дуурал юм. Квартын зохион байгуулалт. Бид нэг тэгэхээр дараагийн шатанд бол манай уртын дүн маань өөрийнхөө дөрөшлөөрөө өшөө баялаг юм хурч болно. Гэр гармоны судлаад гаргаад ирэх юм бол энэ би энд ихтэй байх гэдэг чинь энд гармон ингэж дуурж байгаа. Тэгэхээр зэрэг энэнийг дамжаад манай хөгжмийн зохиол бол зохиолч цааштай бол энэ чиг дээр ингэ онлайн гаргаад өчих юм бол энэ чиглэлээр зохиол өчих гэж шал өөр ертөнцийн шал өөр хүчин дурнаа гэдэг тэтгэлтэй. Би энэ оюутан багтааны өөрөө бид нар дунд нь байгаа. Оюутан багтааны оюутны олон усуд байж байгаа олон анхныг гэж бодвол манай оюутнууд ингээд нэг хаяа нийлээд ингээд өрөөнд дуулчихжээ шүү дээ. Тэгэхэд гадаа сонсчихсэн оюутан гадаад юм байна. Энэ Монгол ямар гоё дуутай юм бэ? Монголоо ямар гоё юм бэ? Сонсоод хүлээж сонсоод Тэгэхээр энэ гоёын үндсэн юм дээр юм хэрэг саяын энэ гарч ирсэн энэ тогтцоо энэ хаалт шат хэрэгэлтгүй тийм ээ ихсэн багсны интервал хэрэгэлтгүй гармонь ч гэсэн өөрийн бас энэ дөрөшлтэй болох юм гэсэн энэ дээр ганц хэрэгтэй уруулсан. Тэгэхээр энэ бол Монголын пентатонизмын нэг ирээдүй гэж хэлсэн. Яа. За. За. Нэгдүгээр бол маш чухал. Тэгэхээр бол өнөөдөр бол хэн болохлаарэ, инхат болохлаарэ, багш минь хэлэхлээрэ тийм биш ээ гэдгийг санагдчих ш. Тэгэхээр энэ дээр их олон юм өөрчлөгдөж гараад байгаа байхгүй юу? Тэгэхээр та төв гэдэг өмнөөс тийм одоо тоник гэдгээс зайлсхийн төв гэж байгаа. Би тэрийг дараа нь танаас тодруул та маснаас хэлмээр байна. Тэгэхээр яг нэгтэй бид нар дэвсэх үе яригдчихэж байгаа юм чинь тэрийг юугаар олох вэ? Тэрийг юг та төвгөөлэй. Ерөнхийдөө би гадарлаад бай. Гэхдээ бас лавнуумаар бай. Хоёрт нь нэг юм асуух гэсэн юм бошоо. Одоо харж байгаа бол шин шин өнгөнүүд ороод ирлээ. Хуучнаар бол бид нар бол хамаач гэдэг үг гарах гэдэг нь шүү. Явж ирсэн CCB монитор тийм ойлголт байхгүй шүү. Тийм биз? Тэгэхээр таны хувилбар гээд байгаа чинь хөвжөөд ирлээ чинь одоо нэгдүгээр хувилбар айсан бол дараа нь шинэ өнгөч авч ирж чадчих юу байдгийг бошоо. Гуравдугаар хувилбар гэж юм уу дөрөвдүгээр хувилбар гарч ирж байгаа юм уу гэхгүй. Тэр дуу чинь өөрөөр хэлбэл нэгдүгээр хувилбар дээр тавдугаар хувилбар дээр гуравдугаар хувилбар тийм учраас шинэ өнгө авч ирж байна гэж би тэгж ойлголоо. Тэгчээр та тэрийг оролтоо бүх шийдвэр нь модуляц яриад байна. Тэгэхээр модуляц гэдэг нь яг зөв санаа гэж байна. Тэгэхээр энийг яаж хийдэг вэ гэдгийг бас бид тодруулах хэрэгтэй тийм ээ. Өнөөдрийн харуул нөгөө хамаатай систем болж байна шүү. Гэтэл энд чинь хамаатай систем байхгүй диатоник явагдаж байна шүү дээ. Тэгэхээр нэг шинэ арга гарч иж байгаа. Одоо Монгол гэдэг утгаараа
маш шин шин юм гарч ирээд байна. Аягүй болон санаа өгөн дүгжээ. Энийг л одоо хийгээд тав шиг